манай гар гертэнц маань үнэхээр юм уухийн цэнхэр өнгөтэй. Хэн бүхний одоо хайр сэтгэлийг татмаар ийм зүйл миний нүдэнд харагдсан. Энэ цэнхэр гарган эргэж хараад хамгийн анх надад төрсэн бодол бол Монгол ардын уртын дуу байдаг. Яагаад монголчууд манай энэ гаргийг уухийн замба тэмгэж нэрлэвэ? Ямар бэлгийн мэлмигээрэн урчилж харсан учраас энэ үгийг хэлвэ гэж надад бодсон. Ахан мартчул барах. Төрөө богино хамт оноо гэсэн. Тачи боч. Сансартайш бид Монгол борц авч явсан. Борсны шилд нэгтэй Монгол хоол. Сансарт идчихсэн. Чацаргын суу нэгтэй сайхан ундаа сансарт ууж ирсэн. Тийм учраас Монгол хоол хүнсийг сансарт хэргэлж ил байсан да. Гэхдээ ийм одоо ямааны бодог юмар сансарт идэж болох штэ харамсалтай. Тэгээ ерөнхийдөө бидний энэ байгаа газар гэрвэл